За, баяр хүргэе, Мөнхмандах. За, Мөнхмандах маань манай удирдагч бас оролцоод тий, тэгээд манай сугалаанд оролцоод аз таарсан байна. За, түрүүн зарласан байсан чинь Мөнх амжаад ирсэн 40% тэтгэлэг авсан CES гэсэн сургууль. Энэ болохоор Center English of Studies гэсэн сургууль байгаа. За, 834 төгрөгийн тэтгэлэг авчээ 40%. За, энэ дээр болохоор энэ бол англи хэлний сургууль. Гэхдээ англи хэлний сургууль дотор ерөнхий англи хэл, академик англи хэл, алсын англи хэл гэдэг summer camp гэдэг бүх camp үүд байдаг. Дээрээс нь энэ сургууль маань ганцхан улсад биш, UK, Их Британд таван салбартай. За, Канадад болохоор Торонто, Ванкувер гэдэг хоёр салбартай. Юунд болохоор Ирландд болохоор хоёр салбартай гэсэн ийм том сургууль байгаа. Тэгээд аягүй олон жилийн түүхтэй маш гоё сургууль, маш тохитой. Ерөнхийдөө багш нар нь аягүй яг цэвэр native ийм одоо хэлнийх нь багш нар байдаг ийм гоё сургууль байгаа. Та хэд CES гэдэг болохоор энэ дээр за маш гоё сургууль. За, тэгээ баяр хүргэе. Маш тэгээд энэ тэтгэлийн ашиглаад суралцаарай. За, тэгээ амжилт хүсье.